Байна уу? Тэгээ юм бэ? Аа, сайн байна уу миний дүү? Хонгорц уулгээ дохинтой ярихсан. Биэн. Аа, за за. Оо, энэ өдөр нөгөө цивилмаа гээд ихчтэй нахан ярьсан. Тэгээд шинэ телевиз тээ шинэ телевиз байгуулж байгаа. Тэгээд чамаг нөгөө нэг телевизийн чиглэлээр сургалт төгссөн гээд ярьчих гисэн. Оо, аа, за за за. Харин тийм сайн байна уу та? Сайн сайн байна уу. За, ахыг нь одоо доржоол гэж дуудахад болно доо. Аа, за. Пүрэв дорж гэдэг багхгүй юу? Аха. Тий. Ах нь шинэ телевиз нээж байгаа маа. Ер нь бол одоо ямар телевизээ товчхон хэлэхэд энэ Монгол HD, энэ Монгол үндэсний олон нийтийн телевиз шиг чанартай, үзэгч олонтой, тоног төхөөрөмжийн хувьд бол яг стандартыг хангасан ийм дэсрэлт хийсэн телевиз 2015 онд нээж байгаа багхгүй юу? Аа, за. Тий. Тэгэд энд л одоо ер нь бол чадварлаг тийм ээ гол нь чадвартай яг мэрэгчлийн сургууль төгссөн оюутнуудыг сурагчдыг авах гэж байгаа. Тэгээ чамааг бол одоо хөтлөх тал дээр их авьяаслаг ер нь энд тэнд юм хөтөлдөг. Тэгээд ер нь бол зарим нэг асуудлаас болоод яг мэрэгчлэрээ ажиллаж чаддгүй гэж тэгсэн. Одоо дэлгүрт суудаг гэсэн тийх ахын дөө. Оо, харин тийм. Тэгээ манайх харин нэг тандык телевизийн хүн байгаа ярьд өгнгээл ханд идээсээ. Олон цэвэр мэрэгчтэй айгуу сонирхолтой л байгаа. Тэгээд шууд ажиллах гэхээр тэгээд бас боломжгүй л ах. Аа, за за, харин тэгсэн. Тэгээ энд л ахын чамаг одоо авах гэж байгаа юм. Тэгэхээр ахыг нь бол одоо хөтлөгчдийн одоо ангуучл гэдэг юм да. Ахыг нь хочол варго гэдэг юм. Арго гэж андуурва ахын дөө. Аа, тийм гэсэн би. Нөө ахыг нь бүтэн нэрийг пүрвд орж гээд яг хочиг барго гэдэг багхгүй юу? Аа. Тэгээ барго багш гэдэг юм. Бас арго багш гэдэг хүмүүс жоохон доош нь хин. Гэхдээ баар яагаад барго гэдэг вэ гэхээр би нөгөө барггүй аливаа ажлыг би барггүй хийдэг болохоор нөгөө барго гэдэг багхгүй юу? Тэг. Аа, за. Тэг, ахтайгаа юу нэг хөвгөлтэй байгаа чөлөөтэй яар, тийм ээ, телевизийн хүн болох гэж байгаа юм байна. Инэ чанаага. Тэгэд ийм байна миний дүү. Аа, юу гэхээр энэ Монгол комьюнити билгээ гэдээ байна, тийм ээ? Аа, тийм. Аа, миний шап байгаа юм. Одоо яг ахна худлаа яриа яг хүмүүс нэг зарлаа. Тийм, хүмүүс нэг зарлаад өгдөг. Одоо юу штэ, эшкол нь мэдээллийн цахим сайтууд дээр мэдээлсэн байна. Өнөөдөр хулгайч нар арай хэрэгс хитэрч байна гэж энэ тэндгүү арт түмэн гомдол мэдүүлж байгаа ч автобусны хулгайч нар нь ядарсан оюутнууд биш. Кондуктор жолооч нар гэдгийг илрүүлсэн байна. Монгол комьюнитийн билгээ байна. Школыг би зүгээр анх зааж өгч ирсэн тий. Тэгэхээр ахын чамаг өрөөсө сургаад, сургалтандаа хамруулад, чамд байгаа жоохон цаа авьяасыг хөгжүүлээд ингээд ер нь бол ингээд дэлгэрүүлээд юм зааж өгөөд өөрийнхөө школд оруулаад чамаг бол авчиж болж байгаа байхгүй юу? Аа, за за. Ямар гоё. Тэгээд хитэ тантай яаж очиж уулзах яах вэ? Цивилмагчтайгаа ихлэд ямар ч холбоо өрн. За, тэгээ энэ хин байгаад таахын дөө. Барго багшаа дантахгүй те намайг. Энэ болжин юм байгаад те хөлөмгийн. Аа, за тий. Энэ үн чинь бол хөлөмбөг нефт мэддэг. Тэгсэн мөртлөө яаж хөтлөх үгээд школа мэдхгүй барго багшгээд намаа хайгаад ирж исэн юм л та. Тэгээ би тэр хүнд бол нэг анхны школын зааж өгч ирсэн одоо нэг иймэр хүн байдэн штэ. Ерэн өсрийн өмнө хүч үзэн зөтгөлж эртэ бертэ бүхчүүдтэй хүч үзэж яваагүйч Шорон талбанд үе найзуудтайгаа өвдөг дохоогоо шалбуулж авсан удаа та. Тийм ээ, бид хөлөмгийн манадуудаа. Эрхэм мөндөнд төзөгчтэй одоо үүнийг л хаахам шиг гэхгүй л одоо өөр юу гаахам шиг гэх юм бэ? Одоо доозор таны хоолоо угаасаа нэг юм бэ? Тий. Ямар ах нь ямар яаж вэ? Оо, хань За за тий ахны ер нь школуудыг зааж өгсөн барго багшгээ дантахгүй дээ. Олон телевизийн хөтлөгч мөтлөгч ер нь олон л сургалт ажилуулж исэн юм хүн байгаа юм. Тий цэвлэмэ цэвлэгч чинь танаа юу лээ? Төрсөн их ч л үү? Манай төрсөн их ч тий. За ахын дүү ер нь бол одоо ингээ хоёлоо одоо шинэ жил болох гэж байна. Өнөөдөр чи 12 сар нэлээ гарсан байна. Шинэ жилийн холбогдолтой нэвтрүүлэг миний дэ хөтлөж байгаа юм шиг ахтайгаа ярилцгаая. Би бол одоо юу болё? Одоо юу гэдэг чинь бэ? Хулгайч наран тул дээр хулгай хийдэг хүн ч юм уу? Тим хүн болё. Тэгээ чи надаас тийм хулгайч хүнээс хулгайч хүнийг хулгайч хүн гэдэг бол арт түмэн үзэн яддаг тэр ардгийн хог шаар байгаа шүү дээ. Тэр хүнийг яаж одоо зөвдгөж зөв талаас нь арт түмэн зөв хүн болгож харуулах вэ гэдэг нэг асуултыг тавиа. Зүгээр нэг хоёлоо бэлтгэл хийгээд нэг яваад үзье да. Оо, яана одоо шууд яцгаа. Тэг. Ахын дуу ясан гэрч шууд гэртэй байна одоо тий? Харин тий. Шууд ингэж яах вэ яах юм уу тий? Тэгээ яах вэ? Зүгээр яах. Ахын зүү ерөнхий школын чинь бас тавих гээд байна л та нөгөө нэг мэдээллийн сайт өдр мэдээлсэн байна. Өнөөдөр Монгол комьюнити билгээ миний би гэдэг шиг л одоо ийм школыг би билгээд анх яаж зааж өгсөн тийм ээ? Би энэ балжин нэмгод яаж зааж өгсөн тийм ээ? Тий.
Барго. За, Барго багшийн хувьд бас чамаа нэг сонсъё. За, ихэлдэх үү миний дүү? За. Зүгээр л ахынд өөр ихөр студид тойлоо сууж байгаагаар явчих. За. Тэгэхээр юуны юм та бүхэндээ шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Ингээд би Нарантуулах дээр болоо мэдээлэлээ бичгээд явж байгаа. Гэхдээ та бүхэндээ одоо бид бүхэн бүгдээрээ бас яа бороод гэхдээ бүгдээрээ одоо дургуутдаг хүмүүс бол мэдээж одоо халаасны гэж хэлэгддэг одоо улаачд байгаа. Тэгэхээр эдгээр хүмүүс одоо яг юун тулд тулгаа хийдэг мэдээж одоо бас адилхан бидний хүмүүстээс амьдралаа залгуулахын тулд зарим нь одоо хамгийн олоо олохын тулд А бас ийм хэвчлүүд хийдвах ямар ч хэсэг бүгдээрээ энэ үедээ асууж болохгүй. Сайн байна уу? Сайн байна уу да. Сайн байна уу? Шинэ жилийн баярын мэнд хүргэе. Оо, за шинэ жилийн баярын мэнд хүргэе. За, уушлаа гар марцаа. Хаа яваад одоо тэ энэ хүмүүсийн ингээ хүчлэмжээр олсон мөнгийг юу гэдэг чинь ингээд иймэрхүү аргаар ингээд олд юм бэ? Өөрөөр хэлбэл ажил хийх ч юм уу байхгүй юу? Одоо миний дүү энэ камер бол одоо ингээд бичиж байгаа юу те? Тийм, камер бичиж байгаа. А миний хувьд бол ийм байдгийг хүмүүс намайг бол одоо хулгайч гэж их ярьдаг. Одоо ингээд зүв зүгээр хулгай ээхгүй явж явах хүртэл хулгайч царайтай байна, хол бай, гүлэг мөлөг гэж намайг айгүйх тэгдгэлтэй. Тэгээд ахыхын хувьд болохоор яг хулгай хийжсэн үе бол байсан. Гэхдээ би хулгай хийхдээ энэ баячуудын энэ машины одоо тойл шил энэ гэрэл гүпер энтриг бол гусдаг. Ягаад тэгэхээр баячуудын юмыг бол гусчих хэрэгтэй тийм ээ. Би өөрийгөө бол одоо нөгөө нэг арт түмэн тусалдаг киночи юу лээ. Өөрийгөө би бол захиур төмөр гэж одоо боддог. Засаг тааны захиур төмөр ядуу хүмүүс юм тараадаг. Тэгээ ядуу хүмүүс нэмбэ ихэр манай одоо ах дүүнрөө байна л та. Ах дүүнэртэй би бол одоо юм тараадаг тийм. Ийм л зорилгоор юу нь улгайдаг. Би юу нь ядуусын төлөө юу нь эргэтгэж байгаас энэ баячууд одоо тал өвн зайсанд баян байна. Тал өвн ядуу байна гэдэг тийм. Эргэтгэж байгаас гэсэн үгнээс өнөөдөр би хулгайч гэдэг нэрийг зөөж явж байгаа та баяртай байдаг аа. За тэгвэл танд амжилт хүсье. Тэгээд зөв үнийхээ юмыг авч зөв үндэ өгөөрэй. За баярлалаа. За ахын дуу шүү дээ. Мундаг охин биш дээ. Надад бол яг л ингээл ярилцлага өгч байгаа юм шиг санагдлаа. Аа за баярлалаа. Тий. Тэгээд сайн байна, сайн байна. Юу нь бол ингээл яг одоо ингээд жүжиглээд их гэл ингүүд гитүү шít гертээ те ингээл уцаар сонирн баахгүй. Тэгтээ ахын дуу бол чадлаа. Тэгээд цэвэл ихчтэй ага нь яри. За тэгээд энэ он гараад ихэлэх юм. Аха. За цэвэл ихчтэй нах нь уул цэвэл ихчийн бүр хар вагын найз баахгүй. Тэгээд цэвэл ихчтэй нь уулцъя. Тэгээд танаа ангийн бас хүүхдүүд байгаа. Өч чи сургуулаа төгсөөд хэдэн жил болж байгаа лээ? Оо 2 жил гаруй ажилгүй явж идэг. За ахын дүү англи хэлээр бол ярьчдаг гэсэн тий? Англиэр. За ахын ч одоо англи хэл мэдэхгүй. Чамтай яриад явах. За за. За ахын дүү тэгвэл мундаг байна аа. Надад их таалагдчихна аа. Тэгээд угаасаа л ингээл би хүмүүстэй уцаар ярихад л мэдрэгддэг. Ерөөсөө нээлттэй, гоё тод хоолойтой. Тэгээд түрүүн нэг гоё сэтгэж шүү дээ. Одоо ярилцлага авж байгаа юм шиг шууд наран туулдаар гэсэн чи нөгөө нэг хулгайч нь кермаруу нь явж байгаа юм шиг гар чи хаашаа яваад байна гэдэг ч юм уу. Энд сэтгэлгээнүүд хэрэгтэй гол нь. Хурдан сэтг, бас дахин сэтг. Тэгэхээр та надаа цэвэл ихч юм болохоор чамайг их телевизийн хөтлөгч болох мөрөөдөлтэй ер нь ингээл ганцаараа байхтай ингэж хөтөлж байгаа юм шиг одоо бэлтгэл хийдэг. Тий, тэгдэм байгаа нь. Хамс би ч юм тэгээд 70 наснаас эхлээд найзуудтайгаа тэгээд дунд нь хөтлөл тоглож байсан дөө ер нь. Тэгэж ярьсан. Тийм хүн чинь амжилттай дүрдик. Өнөөдөр яг үнийг хэлэхэд диплом авлаа гэд тэр хүн тэр ажлыг гүйцэтгэж чадна гэвэл том андуур л гэж ахын боддtiin. Барго. Барго миний хөвд тэгж боддtiin. За тэгэхээр ахын чамтай холбогдъё. Тэгээд цалин бол 600 сая төгрөгнөөс эхэлнэ. Онгараад. Оо. За. Ажилтаа болдгүй байх яах вэ? Тэг. Ахын дүү дүрн мөнгө төгрөг хэрэгтэй үст та тий гайгүй. Тэг хэрэгтэй л дээ. Тэгтээ тэгэхээр тийм хөөс нөхөртэй талаа аван гэхээр айгуу гоё. За тэгээ ихчтэй ямарчсан баярлаа гэж хэлээрэ. За ёо. За тийм ээ. За. За тэгээд агаан дөрүүгээ ярий. Аа тэгээд ямарчсан ярий да. Одоо ямарч ихчтэйгээ яраарэ. Сэвлмаг ихчтэйгээ яраарэ. За. За тэгээд. Тэмөө. Аа бэнт баарга ахын байна. Аа за тань тань тань. Аа тэгээд. За, игчтэйгээ яриаг үлэнүү те. Оо, яа, тэмдэг үлэн. Аа, за.
За, сайн байна уу? Өдрийн мэндийг хүргэе. Хонгорцол ааган доо. Бидний уучлаарай. Ямар ч сан. Энэ бүхэн ярьсан бүхэн бүгдрээ тоглоом байлаа. Би Пэс Мамбо гэд интернет нэвтрүүлгээс өөртөө ч холбогдсон байна. Оо. Тий. За, зүгүр үсттэй. Зүгүр хин тоглоулъя. За, ямар хөөрх юм бэ? За, ямар ч сан. Бидний уучлаарай. Тэгэд зөндөө гоё зүйлийг ааган бас бодлоо. Ямар ч хин тоглоулсан бэ гэхээр танай одоо төрсөн ихч болох цэвлэмээ гэдэг чинь тоглууллаа. Тэгээ юу гэж хэлсэн бэ гэхээр манад үх телевизийн сургууль 4 жилийн юм төгссөн. Тэгээ телевизийн хөтлөгч болох мөрөөдөлтэй. Тэгээ гэр нь хол, дээр нь ингээд хүүхд мөхт хардаг болохоор айгүй хэцүү байдаг. Тэгтээ авиас байдаг миний дүүд. Гэт энэ дээр нь тоглуулъя гэсэн. Тэгээ ахын чамтай ярьлаа. Намайг одоо Сантьяго гэдэг юм аа. Тэгээ өөртөө чи ярихад бол үнэхээр авиастан байна. Үнэхээр миний сэтгэлийг хөдөлгөж чадлаа. Игчтэй хандаад юу гэж хэлэх вэ? Уулснаар гэж хэлээч. За, тэгэхээр ямар ч сан игч руугаа яраарай. Тэгээд надад нэг зүйл бодогдлоо л доо. Яг үнийг хэлэхэд агаан ус хэлчихье гэж бодож байна. Пэс Мамбо нэвтрүүлгийг сонсдог маш олон залуучууд байдаг. Зөвхөн Пэс Мамбо нэвтрүүлгийг сонсогч гэлтгүү. Энд тэндгүү оюутнууд одоо ажлын байр хайж байна. Ажилгүйдэл гэдэг зүйл одоо толгойн өвчин болсон байна. Тэгээд ахынд өөрийнхөө чин хүсэл мөрөөдөлтөө үнэн ч байгаараа. Хизээ нэгэн цаг телевизийн хөтлөгч болоод эфирээр одоо заавал яраарай, би чамайг заавал үзнэ гэж хэлмээр байна. За, баярлалаа. Тийм, мөрөөдөлтөө хүрэн үстэй. Хүрнээ уу. За, ахын ч бас өөрийн гэсэн мөрөөдөлтэй одоогоор ингээд нэвтрүүлэг явуулж байна фэйсбүүкээр. Тэгээд ахын бас өөрөө хошин урлагийн жүжигчин болох мөрөөдөлтэй. Тэгээд яаж энийг хаанаас нэхлэх үү гэдгээ сайн мэдэхгүй байдал дээр явж байгаа. Гэхдээ эх 2015 онд би хошин урлагийн жүжигчин болсон бай. Харин чи телевизийн мондөг хөтлөгч болсон байгаараа. За ёо. За, тэгнэ, баярлалаа. За, тэгээд игч руугаа яраарай. Бидний уучлаарай. Пэс Мамбо нэвтрүүлэг байлаа. Тэгээд шинэ оны, шинэ жилийн гал халуун баярын мэндийг хүргье. За, баярлалаа. Таны нэвтрүүлгийн сонсогчдод бас танд шинэ жилийн мэндийг хүргье. За, хонгор зулаа баяртай. За.